Саман уу хонгор зултай яри. Тийм байна. За өдрөм дөхөргий өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? За бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэх үргэ. За баярлалаа. За манай радиогоор дамжуулаад таны хайрт хадам аав Лавг сүрэнгийн гэр бүлээс танд мэдчилгээ илгээсэн байгаамаа. За баярлалаа. За тэгээд аав шүрээс нэлгээс мэдчилгээг танд дамжуулж өгье. Орчлох орвод шинэ хүн болом мэдээлж олон хүнийг баярлуулсан энэхүү сайх өдөр мэндийг охинд өргөж байна. Миний охин өргөж аз жаргал энэд баяслаараа дүүрэн яваарай. Хүсэл мөрөөдлөөрөө жигөөрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай охин минь. Хайртай бүхэндээ баяр хөөр бүлэглэн хан хорвоог сайхан нэмсэглэлээрээ өргөж гэрэл төвж гээхүүлж яваарай. Ухаалаг хөөрх охиноороо аав ээж нь өргөж бахарж явдаг шүү. Ийм сайх охинтой та өргөж баяр тавьдаг. Охин та хязгааргүй хайртай шүү. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй гэд. За Монгол улсын гавьяч үүч чинь дооч нь баясгалангийн дуулсан брийн дуу хэмээг сайхан дууг танд зориулсан байгаамаа. За хоёлаа утсаа салгалгүй дуугаа хоёлаа аван сонсъё. За. Хатмийн босфор ичин гүрэн алхаж орсон даруха. Харцаа буулгаж гарын үзүр динэж гүйсэн яруу. Ich feiere zugnüt dogü tevtsen uyun zölünkö
бидэнгөө цаая хайртай гадам аавал өсөрөнгөн гэр бүлээс хайртай бэр охин хонгор зултай эргээс мэдчилгээ хөрөж төслөө. Эргээд хонгор зултайгаа бол бүгдээ байна уу? Байна. За мэдчилгээ нь таалагдсан болов уу танд? Амар их таалагдлаа. За яг одоо нөхөн очиод гадам аавал хоёр нь ойлгонгийн сонсоод сууж байгаа танд хандаж хэлэх үг байгаа болов уу? Хоёр хүүхэд нь маш их хэцүү цахаан амьдарна. За тэгэлгүй яг нөхөн мэдчилгээ хонгор зулт маань бас гинт хэмлэг болсон бах. Таны амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсээ амьдрал нь өргөлж аз жаргалаар дүүрэн байгаа. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэ бидэнтэй холбогдсонд баярлаа. Баяртай. За баярлаа. Баярлалаа.